Сайн бацаана үзэгчдээ орой мэнд хүргэе. Цаг үеийн бодлол нэвтрүүлгийн эрх дугаар эхэлж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлэгт Улсын их хурлын гишүүн Хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд Улаан оролцож байна. Танд орой мэнд хүргэе. Орой мэнд хүргэе. За. За тэгэхээр би бол одоо улаан сайдтай бас ярилцж байгаа их баяртай байна. Яагаад гэвэл одоо өнөөдөр Монгол улсын төрд бол 40 жил ажилласан зүтгэсэн ийм л хүн байгаа. Тэгэхээр хөдөө аж ахуйн салбар гэдэг бол одоо та яг энэ салбарыг аваад бар жилийн өр үзэж чинь шүү дээ. Тэгэхээр хөгжлийн суурийг нь тавихын төлөө тэр одоо ажлуудыг би бас хийнэ гэж анх одоо урал дээр хэлсэн байсан. Ер нь ч бол хөдөө аж ахуйн салбар бол нөхөн сэргээгддэг яг тэр бодит баялагыг бүтээдэг ийм салбар юм а гэж харагдаж байгаа тийм ээ. Тэгэхээр одоо өнгөрсөн одоо 1 жилийн энэ хугацаанд бас та юу хийж амжуулав, ямар бодит ажлууд байна, эндээсээ бас ярьцгаа эхлэе гэж бодож байна. За ер нь хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн салбар бол материал байлгыг гардан бүтээдэг одоо бодит эдийн засгийн салбар шүү дээ. Энэ бол одоо эдийн засгийн одоо гол тулгуурын нэг. Манай засгийн газрын бодлогоч гэсэн энэ хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн салбарыг бол тэргүүлэх салбараа гэж тодорхойлсон байгаа. Тэгээ манай салбарынхаа бас бахархдыг бид бол одоо ухаж зөөж алт үйлдвэрлэдэггүй. Бид ургуулж эсгэж одоо алт үйлдвэрлэдэг юм а гэжтэй. Тэгэхээр энэ үл яхаггүй нөхөн сэргээгдэх баялагын үйлдвэрлэл. За энэ салбарт одоо ирээд ингээд хэд хэдэн асуудал дээр бас анхаарлаа хандуулж байна. Юуны өмнө энэ салбарын эдийн засаг санхүүгийн байдлыг эрэлжүүлэх шаардлагатай болсон байна. Тэ. Санхүүгийн хувьд бол үндсэндээ маш амаргүй хүнд байдалд орцсон. Өмнөх жилүүдэд одоо төр засгаас асар их хэмжээний дэмжлэг одоо янз бүрийн хэлбэрээр үзүүлсэн боловч эцсийн үрдүн өгөөж бас одоо төдийлэн сансан хэмжээнд хүрэхгүй байна. Тэгээ тийм учраас энэ санхүүг эрэлжүүлэх асуудал онцгой чухал байна. За цаашлуул ер нь үндсэн суурь асуудлуудыг нь шийдэх зүг одоо голдролд нь хуулийнх нь хүрээнд энэ асуудлыг шийдэх юмсан гэж ажиллаж байна. Ялангуяа одоо энэ мал амьтны эрүүл мэндийн тухай хууль гарсан, генетик нөөцийн тухай хууль гарсан. Энэ маань эргээд л ерөөсөө манай мал аж ахуйн салбарт голлоо хамаатай асуудал. Тэгэхээр эрүүл хүнс бол одоо эрүүл хүн гэсэн одоо ийм бодлого бид бас тодорхойлоод байгаа шүү дээ. Тий, тэгэхээр бүх юмний үндсүүл одоо энэ мал аж ахуйгаас үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүнийхээ эрүүл ахуйн шаардлагыг хангах, эрүүл хүнсээр ард иргэдэд хангах, а нөгөө талдаа бол чанар сайтай түүхий дээр эх орны боловсруулах үйлдвэрүүдийг хангах. Энэ зорилтыг шийдэх одоо гол тулгуур асуудлуудыг шийдэх юмсан ингэж бодож байна. Ингээд хоёр хуулийн хэрэгжилтийн ихэнх шатанд бид нар одоо нилээд одоо тодорхой бодлого гаргаад хөөцөлдөд явж байна. Ер нь л одоо мал аж ахуйгаа бүрдгэх тоолохоос эхлэх ёстой. Өнөөдөр манай улсын нутаг дэвсгэр дээр 84 сая мал байна. Аа үлдэж байгаа одоо энэ хугацаанд эдийн засгийн эргэлтэнд оруулах шаардлагатай малын тоо 16 сая байна. 16 сая яаж гарч ийн гэхээр л одоо нөгөө бэлчээрийн даац тага уйлдуулаад өвөлд орох одоо боломж чадхтайгаа уйлдуулаад ингэж гарч ийн штэ. Ер нь одоо энэ жил бид нэг 67 сая малыг өвөлжүүлэх ийм л одоо тооцоо байна. Бэлчээрийн даац аваад үзвэл Монгол улсын хэмжээний нийт бэлчээрийн нэг 60 орчим хувь нь бол энэ жил харьцангуй бас зүншлэг гайгүй байсан учраас одоо бол ачаалаа даачих хэмжээнд. А цаан нь байж байгаа одоо 40 орчим хувь нь бол бэлчээрийн даац асар их хитэрсэн. Тэ. За ингээд бэлчээрийн даацтай уялдуулна. Нөгөө талаас цаг агаарынхаа одоо байдалтай уялдуулна. Өвөлжилтийн байдлыг бас одоо ингээд олон улсын цаг уурын байгууллагуудын мэдээнээс үзэхэдүүл ер нь 12 сарын сүүд 1 сар 2 сар бол бас чамгүй одоо хөөтөн байх, цас нилээн орох ийм бас амаргүй сорилтын ийм үе байх одоо ийм боломж бас байна. Энэ жил хэд чинь намар нуурт өвлийн сар нилээд хойшилсан. Ирэх он гэхэд ч одоо цагаан сар 2 сарын 24-нд болно шүү дээ. Тэгин тийм нэг хахан. Тийм учраас бол өвлийн улирал бол одоо 2 сар бүтэн, 1 сар бүтэн, 12 сар бүтэн ингээд бас чамгүй хугацаа байна. Энэ байдлаа уйлдуулад үзэхэд бид нэг 67 сая малыг одоо өвлжүүлэх юм л одоо боломжтой байна. Тий. Ингээд тооцоод үзэхээр бол одоо малынхаа одоо тоо толгойг бэлчээрийнхээ даацтай уйлдуулах, малаа чанаржуулах за тэгээд эрүүлжүүлэх асуудлуудыг одоо суурьар нь шийдэх шаардлагатай байна. Энэ жил энгийн юм шиг мөртөө бид бол одоо малаа эрүүлжүүлэх томоохон алхам болгож энэ одоо бод бог малын угаалгын асуудалд онцгой анхаарлаа. Өнөөдрийн байдлаар бог малын бол нэг 95% бид нар үндсэндээ угаалаа. Тий. За бод малын угаалга бол бас одоо бидний өссөн хэмжээнээс бага байна. 30 гаруй хувьтай явж байна.
За малдаа угаан гэдэг үл энэ одоо элдв төрлийн паразит хөвчнөөс сэргийлнэ. За тэгээ шарах сариу одоо эдгэн дээрээс нь малын тарга хүч сайжрна гэгэр хэсэтэ олон давуу талтай. Хамгийн гол нь бас үйлдвэрлэж байгаа түүхий эдийн чанар одоо сайжрах үндэстэй. Гэгчшээтэй. За малынхан одоо нийт малдаа бол бид нэр эрүүл мэндийн үзлэг хийж байна. Өнөөдөр нэг 63 сая малд эрүүл мэндийн үзлэг хийсэн мэдээ байна. Тэ. А оны эцсээр 67 сая малтай байсан уу ч үү дээ. Тэ. Тийм учраас бид нэр өвлжих нийт малаа бол одоо бүгдийн одоо малын эмнэлгийн одоо үзлэгт оруулаад за энэнийхээ үндсэн дээр одоо нөгөө л тарилга туулга. За тэгэл одоо эрүүлжүүлэх ажил, вакцинжуулах ажлуудаа хийх жишээтэй. Ингээд одоо хөөцөлтэй явж байна. За нөгөө талаас одоо мал дээр ярих юм бол би одоо малаас хүнд халддаг одоо энэ өвчний тархалт тийг одоо зогсоох түүнтэй одоо урьдчилан сэргийлэх ажлыг хийж явах одоо асуудалд онцгой анхаарч байна. Жишээ нь бид одоо сайн мэднэ бурчлиоз гэж өвчний одоо эсрэг одоо тарилга туулгыг бол нилээд ирчмтэй хийгээ явж байна. Өнөөдөр бурчлиозын тарилга бараг 90 гаруй хувьтай хийгдэж явна. Бурчлиоз үл өөрөө одоо малаас хүнд халддаг. Тэгээ одоо хамгийн гол нь сүү бүтээгдэхүүнээр дамжиж халддаг учраас тэгээ эрүүл хүнс үйлдвэрлэх асуудалд энэ маань шууд одоо холбоотой байх жишээтэй. Ингээд ер нь график юугаа гаргаад суур асуудлууд дээр нилээд одоо анхаарал тавьж хяналт тавьж хөдөлж байна. Тэгэхээр засгийн газрын эдийн засгийн аюулгүй байдал хамгаалах бодлоготой бол яхааргүй одоо энэ хүнсний аюулгүй байдал эрүүл хүнсээр хангах энэ бодлогыг бол суулгаж өгсөн байгаа тийм ээ. Гурван бодлогын одоо тулгуур бодлогуудын нэг гэж. Тэгэхээр ер нь зөвхөн энэ зорилгыг хангахад одоо хөдөө аж ахуйн яам маань хүнс хөдөө аж ахуйн бүх бодлогыг барьж байгаа та бүхэн маань ер нь ямар ажлыг дэвшүүлж ажиллаж гээ, ер нь зорилгодоо бас хэр хүрч чадчих байгаа гэж бодож байна. Та сайн хэллээ шүү дээ. Одоо эрүүл хүнс, эрүүл хүн гэж тийм ээ. Эрүүл иргэн гэж. Тэгэхээр одоо малын маань мах одоо өнөөдөр бас эрүүл байна уу? Тэндээс гарч байгаа түүхийд одоо юм нь өөрөө эрүүл байж дараагийн одоо үйлдвэрлэлтэнд ороход бас шаардлага хангаж байна уу гэх мэтлэн асуудлууд урган гарна л да тийм ээ. Тэглөө яах вэ? Тий. Ер нь бол одоо бид нэр энэ малаа нийтэд нь бүртгэлжүүлэх малын хөдөлгөөнийг одоо хянах манайхаа одоо мөрдөн мөшг тогтолцоо гэж ярьдаг шүү дээ. Энэ системийг бий болгох чиглэлээр бас нилээд хөөцөлдөж ажиллаж байна. Ингээд одоо нийт малыг одоо хяналтанд авах, нэгдсэн мэдээллийн санд бүртгэх, тэгээ хөдөлгөөн одоо юу гэдгийг одоо мал эмнэлгийн тодорхойлт аваад хэрэгцээнд одоо ингээд гарч байгаа мал бол хаанаас бэлтгэгдв, хаагаар дамжв, хаана очиж боловсрогдв, эцсийн бүтээгдэхүүн болоод хэрэглэгчдэр очихтой гарал үүсэл нь тодорхой байх. Энэ системийг бий болгохыг зорж байна. Ингээд энэ жил одоо тодорхой аймаг дээр туршилт хийсэн. Одоо баруун 5 аймгийн төвшөнд энэ туршилтыг өргөжүүлж байна. Ирэх жил бид нэр улсын хэмжээнд энэ одоо нэгдсэн сан мэдээллийн одоо баазтай болно гэсэн юм зэрлэг тавиад ажиллаж байна. За ингэсний дараа бол манай хэрэглэгчид одоо гар утсаараа ингээд шууд дэлгүүрээ судалтж авч байгаа маха одоо баркодоор нь уншуулад одоо хаанаас гаралтай одоо тэр үтэл одоо айл аймаг Сүм багийн ямар малчны хотоос гарсан. За тэгээд ямар одоо эмчилгээ туулга тарилга хийсэн, эрүүлжигдсэн. Тэгээд ямар зам туулж ирсэн гэдгийг бүгдийг одоо хянаж мэдчих болцоотой болно. Ийм аппликейшнийг бид нэр одоо бий болгоод туршиж байна. Тэзэнэс яг ажил хэрэг болох бол одоо энэ намрын одоо бэлтгэлээс эхлээд энэ маань нилээд өргөн хүрээнд 5 аймгийн төвшөнд хэрэгжинэ. Одоо бол нэг аймаг дээр бид нэр туршаад энэ юмнуудаа бий болгоцсон, хянаж байна. Энэ маань бол ажиллаж байгаа. Эн дээр бид бас олон улсын байгууллагатай хамтарч бас төслийн хүрээнд бас дэмжлэг авч байгаа. Швейцарын одоо засгийн газрын хөгжлийн агентлагийн тусламжтай хэрэгжиж байгаа. Одоо энэ төслийн хүрээнд бас бид дэмжлэг авсан. Францтай хамтарч бас энэ бүртгэл одоо мөрдөн мөшг тогтолцоог бий болгох төслүүд эхэлж байна. Ингээд ер нь бид одоо энэ малын хөдөлгөөнийг бүрэн хяндаг. А тэгээд хамгийн гол нь энэ эргээд одоо эрүүл ахуйн баталгаа одоо бий болох энэ тогтолцоо руу орно. За тэгэхээр үзэгчд бол одоо сайд орж байгаа дээр хамгийн дөрөнд бол ард иргэдийн хамгийн хүсэмжлж байгаа зүйл бол одоо махны үнийг тэнгэр толгочгүй хүн шиг авч байгаа цалиндаа тааруулаад нэг хоосон хончихгүй хүн шиг махаа аваад идчихдэг ийм л одоо нэг нөхцөл байдалд хүрэх юмсан байх юмсан. Одоо энэ жил бол мах өрсөн их өндөр байсаар байгаа л одоо нэг жоохон буух гадл байх шиг байна. Гэхдээ ер нь бол одоо 84 сая малтай юм бол Монгол хүн яхаараа юм үтээ мах идэх ёстой юм. Яагаад экспортод гарах асуудал нь бас зогсчих юм бол эдэр гээд ингээд нэг олон асуултууд бас гараад байгаа юм л та. Мэдээж тэглгүй яах вэ? Энэ үл яа харахгүй одоо айл өрх бүрийн өдр тутмын одоо анхааралтай байгаа асуудал шүү дээ. Тий. Тэгээд
Тэ энэ жилүүл бас одоо ард иргэдэг үл чамгүй бухимдуулсан. Тэ ийм явдал болсон. Энэ бол тун харамсалтай. Тэгэхээр манай эдийн засаг өөрөө удирлын шинжтэй. А бүтэн жилийн турш бэлтэх одоо юу гэдгийг хүнсээ үл бид ч одоо намрын удирлалд одоо жилийнхээ сүүлийн хагас бэлддэг. Тэгэхээр нодин жил шаардлагын хэмжээнд хүрч нөөц бүрдүүлж чадаагүй. Явдал бол одоо гол нь нөлөөсөн. За дээрэс нь одоо энэ мах үйлдвэрлэлийн одоо явцад тавих төрийн хяналт зохицуулалт бас одоо боловсронгүй биш байснаас элдв төрлийн гажуудал бий болж ингээд энэ зах зээл дээр үл ийм ачаалал дарамт үүссэн. Энэ байдлыг гэтлэхийн тулд энэ жил бид нар бас тодорхой бодлого одоо гаргаад ажиллаж байна. Уучлаарай сайда. Үн өсний хамгийн гол асуудлыг хүмүүс бол олон нийт өө энэ одоо хятад руу л одоо мах зөөгөөд байгаа. Ер нь энэ мах худалч хэн авж ийн хятад хүмүүс л авж ш тэ гэд ингээ яриад байгаа ш тэ. Энэ нь ер нь бодит үнэн байна уу? За энэ бас үнний хувьтай. За. Тий. А яагаад гэвэл одоо энэ экспортод гаргаж байгаа хятад ус руу өнөөдөр дулааны аргаар боловсруулсан мах экспортлж байгаа ш тэ. Тэгэхээр дулааны аргаар боловсруулсан мах үйлдвэрлж байгаа үйлдвэрүүд маань одоо юу гэдгийг малчны хотноос малаа бэлтгэхгүй байна. А нөгөө Улаанбаатар хотод ард иргэдийн одоо хэрэгцээнд очдог хүнсний зах дээрээс ард иргэдтэй өрсөлдөж маха бэлдсэн явдал бол одоо энэ ард иргэдэд очих махны хангамжинд туйлын сөргөн нөлөөлсөн. Тэр нөгөө махны энэ худалдаа явж байгаа процесс нь өөрөө бас буруу болцсон байна. Буруу болсон. Тий. За энэ маань нэг талаасаа бол одоо буруу нөгөө талдаа бол энэ хоёр улсын хооронд одоо дулааны аргаар боловсруулсан мах экспортлох тохиролцоо гэхийн зэрчиж байгаа. Яагаад гэвэл хоёр улс хоорондоо өгсөн авах тохиролцоо ихтэйвэл энэ дулааны аргаар боловсруулсан махыг одоо бэлтгэх түүхий хэдвэл итгэмжлэгдсэн үйлдвэрийн одоо газраас түүхий авах хэрэгтэй. Тий. Тэгэхээр нөгөө журам дүрм зэрчигдөөд зохицуулалт хяналтгүй байдал бий болсон явдал бол одоо энэ үн ханшийн байдал нөлөөлөн шүү дээ. За яам энэ дээр ямар бодлого барьж байна? Үн ханшийн асуудал бид онцгой анхаарч байна. Энэ дээр хоёр асуудал бий. За. Одоо төв суурин газрын ард иргэдийн махны хангамжийг тогтвортой байлгах үнийг нь өсгөөд одоо хөөрөгдөхгүй байх асуудал бол онцгой анхаарал татж байна. Тий. А нөгөө талдаа мах үйлдвэрлэж байгаа үйлдвэрлэгч малчдын одоо хөдөлмөрийн үрдүн шүү дээ одоо энэ махчин бол. Тэгэхээр тэдний хөдөлмөрийг бас үнгүүдүүлэхгүй байх хэрэгтэй. Тэгэхээр малчтаас бэлдэх малын үнийг буулгахгүй байх. А төв суурин газрын хэрэглэгчдийн үнийг хөөрөгдөхгүй байх. Энэ хоёр бодлогыг одоо бид уйл оновчтой уйлдвар зохицуулах юм зэрэглэлтэй байна. За энэ жилийн хувьд бол одоо хайрцангуй бас одоо махны нийлүүлэлт одоо бол гайгүй нэмэгдэж байгаа. Бид одоо зах зээл дээр одоо юу гэдгийг зөнгөөрөө урсгалаараа орж ирэх одоо энэ махнаас гадна тодорхой бодлоготойгоор мах одоо төвлөрсөн зах зээл рүү нэмэгдүүлж байна. Одоо жишээ нь одоо Улаанбаатар хотод аймагуудын одоо өдрлөг одоо зохион байгуулж тэн дээр одоо мах үйлдвэрлэгч малчид өөрсдөө ирж шууд одоо маха бүтээгдэхүүнээ борлуулах болцоог нээж өгч байна. Инснээр үйлдвэрлэгч хэрэглэгч хоёр одоо зах зээл дээр шууд уулзж байна. Өөрөөр хэлбэл дундын зуучлагчгүй олон шат дамжлаггүй үн хөөрөгдөх одоо энэ шат дамжлагыг багасгаж уулзж байна. Инснээс болоод одоо хин хэнийх нь одоо сэрэгцээ хангахдах малчад боломжийн үнээр борлуулж байна. Ну 50,000-аас доош хүн үнээр борлуулж байна энэ жил. За хэрэглэгчдүүл одоо ер нэг 6-7,000-д багтаагаад мах авчиж байна. Тэгэхээр бол аль аль талын одоо хэрэгцээг хангасан бас дунджул энэ хэд байх шиг байна. Тэгэхээр 19 онд ч өнөөдөр хүртэл одоо нэг 29 мянган тонн экспортод гаргасан гэж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр 19 оны дуусах хүртэл бол нэг 16 сая тонныг бол нэг хэрэгцээлэх тоонд оруулчиход байгаа. Тэгээ хэдийн экспортод гарах уу, хэдийн дотоодын хэрэгцээнд үлдэх үү? 16 сая. За, ер нь бол одоо ингээд ард иргэдийн өөрийн одоо дотоодын хэрэглээнд үл жилдээ нэг 6-аас 7 сая мал хэрэгэлдэг. Аа. Тийм ээ. Энд ч одоо иж уушндаа бэлдэн, тийм ээ. Хот суурин газар хөөгч сухтаа мах бэлдэж үгэн өөрсдийнхөө өвлийн одоо нөөцийг бэлдэн. Энийн дүүл нэг 6-аас 7 сая мал. Тий. Тэгэхээр цаана нь бол нэг 10-аад сая мал ийм асуудал гарч байгаа биз. Тэгэхээр энийг бол одоо үйлдвэрийн аргаар боловсруулад болж игэл экспортод гарах хэрэгтэй. За, дээрэс нь тодорхой хэмжээнд бол одоо улсын нөөцөд хадгалж үлдэх хэрэгтэй. Бид энэ жил улсын нөөцийг ер нь нодин гихтэй харьцуулахад бол ер нь 2-3 дахин илүү нөөцлөх ийм одоо зохион байгуулалтын арга хэмжээ аваад ажиллаж байна. Тий. За, тэгэхэд ингээд хамгийн гол нь зах зээл дээрх энэ махны хангамжийг л тогтвортой байлгана. За, тэгсэн тохиолдолд бол зах зээлийнхээ зарчмаар үн ханшуул тэгэл тогтөн шттэ. Тий. Зохион бол одоо хөөрөгдөл бий болохгүй байх юм болцоотой. За, ингээд боловсруулах үйлдвэрүүдийн хүчин чадалтайгаа уялдуулад бид цааш таавал энэ
мал махны экспортын асуудлыг бол онцгой анхаарна. Маа экспортыг бид дэмжнэ. Нөгөн жил одоо 70 мянган тонн мах экспортлсон. Энэ эхний 9 сарын дүнгээр бид нэг 30 мянган арай хүрээгүй 29 мянган гаруй одоо тонн мах экспортод гаргасан байна. За үлдэж байгаа хугацаанд бол экспортод одоо мах гаргана. Энэ бодлогыг дэмжинэ. Энэ дээр засгийн газрын барьж байгаа бодлого бол бид эхний ээлжинд дотоодын зах зээлээ тогтворжуулах асуудалд онцгой анхаарч байна. Тэгэхгүй бол нөгөө төрөүний өөрийн чинь ерс нөгөө ойлгомжгүй байдал бий болоод шүү дээ. Яг үнэн. Тий, 80 сая малтай тэгсэн байдлаа одоо махны өвн өссөн байж идэг. Тий. Тэгэхээр энэ байдлыг эхний ээлжинд бол тогтворжуулна. За ингэсний дараа бол бид нар экспортод гарах одоо үйл ажиллагааг үл дэмжинэ. За экспортод мах гаргах одоо хүсэлтэй үйлдвэрлэгч, борлуулагч одоо бизнесмэнүүдэд бол бид нар маш тодорхой юу гэдгийг одоо шалгуур үзүүл тавьж байгаа. Хууль дүрмийн дагуу бол бид нар экспортод гарах зөвшөөрөл олгож гэрээ байгуулдаг. За энэ гэрээ байгуулахтаа бид нар бол үндсэн дөрвөн шаардлага тавьж байгаа. Нэгдүгээрт бэлдэж байгаа одоо мал мах чинь бол өөрөө гарал үүслэн тодорхой байх хэрэгтэй. Хаанаас бэлдсэн бэ? А энэний цаана бол одоо нөгөө эрүүл бүсээс бэлдсэн байх хэрэгтэй гэдэг баталгааг хангана, тийм ээ. За хоёрдугаарт бол мал махыг бол иж бүрэн боловсруулах. За урд нь бол юу гэдгийг одоо ингээл гулуузын аваад ингээл гиз дотор толгой ширийн одоо байгальгаргаа ичдэг ийм одоо гажуудал байлаа шүү дээ. Нэгэн жил одоо их давтагдсан. За тийм учраас бид бол одоо хичнээн мал боловсруулсан, хичнээн дотор эргэтэн гарсан тэрийг хаана борлуулав, хаанд боловсруулав гэдгийг одоо давхар хянана. Дээрээс нь толгой шир одоо ширээ хаана яаж боловсруулав. За эцэст нь одоо байгальд одоо зайлшгүй гарах хог хаягдл байж шүү дээ. Сивс байна, цус байна, яс байна. Энийг хаана одоо борлуулж уу? Хаана одоо юу гэдгийг одоо борлуулав? Байгаль орчин сөрөг нөлөө үзүүлсэн үгүй юу гэдгийг одоо хянах ийм одоо нөхцөл. Энэ гурав дахь нөхцөл нь. Дөрөв дахь нөхцөл бид нэр үйлдвэрлэлийн үйл ажиллагааг одоо ил тод хяналттай байлгах. Ингийн тулд үйлдвэрлэлүүдийг одоо камержуулах шаардлага тавьж байгаа. Өөрөөр хэлбэл одоо бид ч бас дэлхийн мал амьтны одоо байгуулгын шаардлагын дагуу малыг хэдийгээр хэрэгцээлж одоо нядлж байгаа боловч бас одоо тэр чинь маллын тодорхой шаардлага байна. Тавлаг байдлыг нь хангах ёстой, тийм ээ. За энэ гардаг элдв төрлийн гажуудлыг арилгах ёстой. Тий. Тэгэхээр энэ байдлыг одоо хянаж яхахын тулд ийм хяналтын системтэй болно гэсэн шаардлагуудыг тавьж байгаа. Ингээ манай одоо бас үйлдвэрийн одоо нилээд одоо өндөр төвшин төрдсөн үйлдвэрлэгчдүүд энэ шаардлагыг хангаад одоо экспортод гаргах зөвшөөрөл авах гэрээгээ байгуулах хүсэлтээ ирүүлээд ингээд бид одоо энэ зөвшөөрлийг олгож байна. Одоо мах импекс. За тэр одоо эко эрүүл Монгол эко хүнс дархан мит зэрэг компаниуд бол одоо энэ шаардлагаа хангаад бидэнтэй бол одоо гэрээгээ хийж авах жишээтэй. За тэгэхээр та бол одоо ингэж штэ тэр үйлдвэрлэлийн үйл ажиллагаа боловсруулах үйл ажиллагаа бол жилийн өмнө бол тийм байсан гэж бид нар сая 14 оны өмнө манай одоо эрен сурвалж нэвтрүүлгийн албаных нэг нэвтрүүлэг бол мэлдээд анхаарх өнцөг гэж нэвтрүүлгээр мах магнаг усны учир гээд тэгээ тэрэн дээр бол үнэхэрийн тэр ерөөсөө л нэг зүрх ууршиг юм юу надын лавдын 3 эргэтний наваад бусдын бүгдийг хайж байна. Ястай үстэй тэр одоо нөгөө цус мус өдөрт 20 тонн хаягдал улаан чулуудын хогийн зэг тэр хаягдчих байгааг бүр одоо нэвтрүүлэг нь явсан л да. Тэгэхээр энэ нэг одоо үйлдвэрүүд бас нэг бай хийж байгаа одоо жижиглэнгээр энэ одоо бай хийж байгаа газрууд эдэр бас нэг тийм дүрм журмаа баримтлалтгүй гэдэг юм уу нэг тийм хууль бусаар бас үйл ажиллагаа явуулдаг тэр юмнууд байгаад тахш байна. Байна байна. Өнөөдрийн хүртэл одоо тэр маань үргэлжлэл явж байна шүү дээ. Тийм учраас энийг л зохицуулах зорилгоор одоо ингээл зохицуулалтанд орж эхэлж байна. Одоо би сайн шүү дээ. Одоо 3 4 үйлдвэр одоо энэ шаардлагаа хангаад эхэллээ. За бусад үйлдвэрүүдэд бид яг л энэ шаардлагыг тавина. Цаашдаа. Тий. За яг нэг үг ярихад өнөөдөр зах зээл дээр бол одоо энэ гадны хөрөнгө мөнгөтэй 8-ачид одоо зөнгөлж байна гэсэн энэ шүүмжлэл бодтой. Аа. Тийм манайд бол үндэсний үйлдвэрлэгчд бол хөрөнгө санхүүгийн гачигдэлтэй байна. Одоо эргэлтийн болоод одоо үйлдвэрлэлээ явуулах зээл их өндөр хүүтэй байна. Иннээс болоод шаардлагын хэмжээнд малаа бэлдэж чадахгүй байна. А гэтэл одоо тэр зах зээлийн орон зайг бол нөгөө мөнгөтэй хямд төсөр зээл авцсан гадны одоо урд төршийн одоо бизнесмэнүүд 8-ачид бол орж ирээд ингээд үйл ажиллагаа явуулаад байгаа явдал байна. Тийм учраас энийг бид нар ийм оо хяналтанд оруулнаа. Цаашдаа бол ер нь бэлтгэгдсэн мал мах хэрэглэгчийн гар дээр очих бүх төвшөнд хяналт тавинаа гэсэн ийм бодлоготой байна.
Та тэгэхээр нэг хятын талд ерөөдөө биний сонссноор бол одоо яг мах боловсруулах 12 үйлдвэр байна. Хятад руу одоо нийлүүлэх экспортод махаа гаргах эрх бүхий гэх юм уу да тийм ээ. Итгэмжлэлээ авсан. Тэрэн дээр нэмэгдээд 29 болгож байгаа юм шиг байна тийм үү. Тэгэхээр ерөөдөө энэ юунууд бас нэг юм ковот тогтоож өгөө. Монгол улсаас бол одоо жилд 10 тонн гаргана. Тэрийг нь одоо үйлдвэрүүд одоо өрсөлдөөний журмаар зохицуулнаач гэдэг юм уу. Яах юм тэр нь одоо ямар зохицуулт байх вэ? За тийм зохицуулт ковот тогтоож өгнө. Засгийн газраар одоо энэ стратегийн хүнс одоо экспортлох импортлох журам гэж бид нэр шин журам оруулж батлуулсан. Энэ журмын дагуу бол бид нэр тодорхой хэмжээний зохицуулт хийнэ. Энэ нь одоо жилдээ хэдийн хэмжээний мал мах бэлдэх нөөц бололцоо байгаа юм. За хаана хаанаас бэлдэх юм. За одоо ямар ямар төрлөөр одоо энийг боловсруулах юм гэдэг одоо зах зээл эрэлт хэрэгцээтэйг ойлдуулад бид нэр энэ одоо мал махны одоо хэмжээг л тогтоож өгнө. За энэнтэйгээ ойлдуулад үйлдвэрүүдэд бол бид нэр одоо тодорхой хэмжээний ковот одоо хэмжээ тогтоож өгнө. Энэ жил дулааны аргаар бид одоо 40 одоо тон мах л гаргана. Тий. А одоо тэрэн дотроо махны одоо төрлөөр нь бид бол өнөөдөр үндсэндээ Тэмээнээс бусад малны махыг бол одоо экспорт нь гаргаж байгаа л да. Тий. Тэгэхээр тэн дээр бол бүр төрөл төсвөрээр нь тогтоож өгнө. Тий. За ингэдгийн учир бол бид ч одоо хөлдөө ажихуйгаа бас цааш нь тогтвортой одоо ингэ хөгжүүлэх ёстой шүү дээ. Тий. Тэгэхгүйгээр одоо ингээд зохицуултгүй хяналтгүй байвал одоо ганц нэгэн жил бүүнээр нь одоо борлуулаад ингээд одоо цааштай бол тогтвортой байдал хангахгүй байх эрсдэлтэй. Манай улс хэдийгээр 80 гаруй сая малтай гэж байгаа боловч хажууд байгаа том зах зээлтэй харьцуулах юм бол энэ бол нэг одоо хэдхэн хоногийнхаа хэрэгцээл болно шүү дээ. Тийм ээ. Тийм учраас бид бол энэ зах зээл дээр бол бас их ухаантай зохицуултад бодлого явуулах ёстой. Өнөөдрийн байдлаар бол экспортод мах гаргах одоо хүсэлтэд тавьсан 60 гаруй үйлдвэр байгаа. Ийм их авъя гэж. За энэ 60 гаруй одоо үйлдвэрээс бид нэр одоо магадлан хийг шалгалтын ажил хийгээд газар дээр нь үнэлгээ хийгээд 29 үйлдвэрийг одоо эхний ээлжинд одоо экспортод мах махан бүтээгдэхүүн гаргах одоо ирэх олгооч э гэдэг саналаа бид одоо бүгд нэр хятад ард улсын тал тавьдсан байгаа. Тий. За энэ бол одоо ингээд тэднийх маань одоо бас өөрийнхөө стандарт шаардлагын дагуу ус хянаж зөвшөөрлөө өгнө штэ. Тий. За цаашдаа бол одоо энэ мах үйлдвэрлэх хүсэлт гаргасан үйлдвэрүүдийг бол дараагийн ээлжинд бол бас ахаад бид одоо санал болгох одоо болцоотой байна. Тэ. Ер нь одоо мах боловсруулах хүчин чадлыг нэмэгдүүлэх хэрэгцээ байгаа. Ер нь цаашдаа бол бид үйлдвэрийн аргаар боловсруулсан махыг л одоо хэрэглэх ийм л одоо жишг рүү явна шүү дээ. Тийм ээ. Тэ. Аха тэгэхээр нөөцийн махны асуудал бол яригддаг. Тэгэхээр нөөцийн махыг бол ер нь хин хөнгөл заада энэч нэг муу тургалаа муу махтаа гэсэн нэг юм ойлголт хандлага бас байгаад идэв. Тэгэхээр нөөцийн махыг энэ жил ерөнхийдөө ямар хөө байдлаар бэлтэх үү? Одоо тэр үйлдвэрүүд дулааны аргаар бэлтдсэн билээхэн бас бэлтдсэн мах байгаад байгаа шүү дээ. Энэнд нь одоо магадгүй засгаас урамшуул ч юм уу татаас олгоод тэрийг одоо нөөцийн маханда авах мах тийм одоо зохицуулт байж болох уу? Уу дулааны аргаар боловсруулсан махыг бол дотоод хэрэглэхгүй шууд л гаргах. Хэрэглэхгүй тий. Тэр бол одоо экспортод гарах зорилтоор бэлтгэж байгаа мах тий. За дотоодын хэрэглээнд бол бид нар одоо эрүүл ахуйн шаардлага хангасан одоо чанартай мах бэлтэх асуудлыг анхаарнаа. Махыг бол хид хідэн одоо юу гэдгийг сувгаар бэлднэ. За нэгдүгээр тул одоо юуны өмнө одоо нийслэл хот аймаг төв суурин газрууд бол өөрийнхөө хэрэгцээний махыг өөрсдөө одоо бэлтэх ийм ажлыг зохион байгуулах ёстой. Монгол улсын хүнсний та тухайн хуулийн 6-гийн 5 дээр тодорхой заасан байгаа. Тухайн орон нутгийн ард иргэдийн одоо хэрэгцээт одоо стратегийн хүнсийг нөөцлөх үүргийг бол засаг дарга нар хариуцж байгаа. Тийм учраас эхний ээлжинд бол одоо сум аймаг өөрсдийн хэрэгцээний маха одоо бэлдэж нөөцлөн. За дээрэс нь одоо дараагийн ээлжинд бол бид нар одоо нийслэл хотын махны хангамжийн асуудалд онцгой анхаарч байна. Одоо нийслэл болоод манай яам хамтарсан ажлын хэсэг гарсан ажиллаж байгаа. Ингээд энд бол одоо бэлтгсэн махыг одоо тээвэрлж авчрах, хадгалах, нөөцлөх, тэгээд одоо жигд хуваарлж одоо ард иргэдэд хүргэх одоо ажлыг бол нийслэл маань хариуцсан. А хаанаас хичнээн хэмжээний малыг одоо бэлтгэж одоо ямар үйлдвэрт боловсруулж одоо нийлүүлэх үү гэдэг бодлогын зохицуултын яам хийж өгнө. За дээрэс нь одоо нөөцөд бэлдсэн махны тодорхой хэсэгт л бид санхүүгийн урамшуул дэмжлэг үзүүлнэ. Махыг бол өнөөдөр арилжааны банкны зээлний их хүсвэрээр бэлдэн шүү дээ. Тэгэхээр одоо үйлдвэрүүдэд бол өндөр хүүтэй зээл очиж байгаа. Үйлдвэрүүд маань энэ дээр бас одоо санхүүгийн амаргүй хүнд ачаа үрдэг. За энэ ачааллыг хөнгөлөх зорилгоор бид нар бэлдсэн махны одоо зээлийн хүүгийн тодорхой хувийг нь хөнгөлж өгнө.
Тэгэхээр шаардлага хангаад гэрээ байгуулад үйлдвэрийн аргаар бэлдсэн махыг бол бид нөөц нь шүү дээ. Нөөц тах нь. За дээрэс нь одоо махны хангамжид нөлөөлж байгаа зүйл бол одоо үйлдвэрлэгчид аймаг сумдууд нийслэл хотод одоо шууд бүтээгдэхүүнээ борлуулах болцоог бид нэр олгоно. Одоо энэ ажил эхэлсэн байгаа. Өнөөдөр ихэд лава зах дээр одоо төв аймаг одоо өөрийнхөө одоо махыг одоо борлуулж явах жишээтэй. Ер нь бүх аймагуд ийм санал төсөл тавьж байгаа. Тий. Энэ нь л одоо хамгийн гол нь нөгөө үйлдвэрлэгч хэрэглэгч хоёр хоорондоо шууд уулзаж одоо бүтээгдэхүүнээ борлуулах болцоог нээж өгөх гэсэн. Энэ дээр бол бид нар одоо тэр борлуулах зам талбай, агуулах савыг одоо бэлдэж өгөх, дээрэс нь одоо тэр талбай лангууных нь одоо төрөөсийг боломжийн юм нэгээр хөнгөлөх зэрэг дэмжлэг үзүүлнэ. Ингээд махыг бол одоо нилээд хитэн суугаар илтнэ гэж бодож байгаа. За цаана нь ер нь бол одоо улс стратегийн бас тодорхой нөөцтэй байх асуудлыг ч бид бас өцөлдөж байна. За тэгэхээр махны талаар нилээ ярьчлаа. Мэдээж хөдөө аж ахуйн салбар гэдэг бол өөрөө маш олон хүрээтэй тийм ээ. Тэгэхээр тэр дайлангаа үсний үйлдвэр, газар тариалан одоо хөнгөө үйлдвэрлэж, жижиг дунд үйлдвэрлэхэд их олон салбарыг хамарч байгаа. Тэгэхээр би бас газар тариалангийн одоо яг өнөөдрийн ургац цураалт нөхцөл байдал ямар байгаа. Урьдчилан тооцоогоор бол 442 мянган тонн үр тариа авна, 177 мянган одоо төмөс хүнсний ногоо авна гэдэг юм. Ингээд бас урьдчилан тооцоонд гарсан байна. Тэгэхээр энэ тооцоолдо ер нь хүрхэн үү? За ер нь бол одоо стратегийн хүнсний хангамжийг засгийн газар онцгой анхаарч байгаа гэж бид түр ярьлаа шүү дээ. Бид энэ дотроос бол ондоо махыг нилээд тогтоод ирчлээ. За цаана нь бол одоо энэ гурил будааны асуудал байна. Тэ мэ? Гурилын хангамж тий. Тэгэхээр одоо гурил хүнсний ногооны хангамжийн асуудлыг ярихын тулд газар тариалангийн салбараар ярих хэрэгтэй. Тий. За энэ жилийн хувьд бол бид нар бас одоо боломжийн хэмжээнд тариалсан. Ер нь бол одоо тариалах бэлтгэлийг бол одоо нилээд сайн хангаж тариалтыг хийсэн. 8 сард одоо бүх аймаг хотуудаар бол урчилсан одоо ургацын баланс гарсан. Энэ балансын дүнгээр үзэхэд бол бид ер нь үр тариа ялангуяа улаан буудаагаар өөрийнхөө хэрэгцээг бүрэн хангаж бололцоотой ийм баланс гарсан байгаа. За төмсөөр бол одоо өөрийгөө хангана. За цаашлуул одоо шар одоо улаан манжингийн хувьд бол бас өөрийгөө хангах бололцоо байна. За бусад хүнсний одоо ногооны хувьд бол одоо 60-аас дээш шиг хангах юм болцоотой баланс гарсан. За одоо бол эд ургац цураалтын ажил явагдаж байна. Үр тариан дээр хэд бид нар ер нь нэг 40 гаруй хувийн хураагаад байна. За нэг 200-аад мянган тонн будаа одоо хүлээж авчихад байна. За нагуулх гурлын үйлдвэрүүд өнөөдөр бол будаагаа хүлээж авчээ. Чанарын хувьд ер нь ямар хуу ах шиг байна ихний байдлаа. За ер нь бол яг хуу алга цог л байгаа. За. Тий. Гайгүй сайн ургацтай газар бол жишээ нь булган, хөвсгөл одоо төв аймгийн зарим сумдууд Архангай, Өвөрхангайд бол одоо будааны болц нь нилээд ирт сайн болсон, чанар сайн байгаа. За Сэлэнг төв аймгийн нутгаар бол бас зуншлаг ороодсон, бороо нилээ орсон учраас алаг цогтой байна. За ургац хураалтын дэвшинг аваад үзэх юм бол миний төрөний ярьсан нөгөө булган, хөвсгөл, Архангай, Өвөрхангай аймагт бол ер нь одоо 70 хувийн хураатсан байна. За Төв аймгийн зарим сумдууд, Сэлэнгийн зарим сумдуудын хувьд бол ургац хураалт бол одоо хайрцангуй юу гэдгийг одоо хүлээзэнсэн байдалтай. За нэг 20-40% одоо ургацсаа хураалтанд явж явах жишээтэй. За төмс хүнсний ногооны хувьд бол төмсний ургац хураалт бол үндсэндээ 80 гаруй хувьтай явж байна. Үндсэндээ төгсгөл рүүгээ одоо явж байгаа. За хүнсний ногооны хураалт бол нэг 75 орчим хувьтай байна. За хамгийн гол нь одоо энэ ургацаа сайн хурааж аваад одоо түүнийг одоо хадгалж жилийн туршил одоо хэрэглэгчтэй өргөх ёстой. Засгийн газрын хуралдаанаар Улаанбаатарын урамшууллыг 100 мянган төгрөгөөр байхаар тогтож байгаа шиг байсан. Энд дэд ийм эдийн засгийн боломж байгаа юу? За эдийн засгийн боломж одоо таллаас нь тооцож үзээд. Ингээл одоо засгийн газар шийдсэн хэрэг шүү дээ. Энэ үл ирэх оны төсвүүдээр сууж одоо шийдэгдэн. Ингээд одоо үр тарианы урамшуулал он гараад өгөгддөг. Тийм учраас эдийн засгийн хувьд бол болцоотой. За болцоотой гэдэг маань бол одоо бас юу гэдэг юм? Одоо бэлхэт сэлгээд байгаа хэрэг биш шүү дээ. Өнөөдрийн санхүүгийн болцоо бол хязгаарлагдмал байгаа. Энэ нөхцөл байдалд ард иргэдийн энэ одоо стратегийн хүнсээр хангамжийг тогтвортой байлгахын тулд одоо зайлшгүй л одоо ингээл өөрийнхөө нөөц болцоог шахаал авч байгаа арга хэмжээ. А энэний цаад агуулга эдийн засгийн агуулга нь юу гэхээр үн ханшийн хөргөл гарахгүй байх л зорилготой. Мэдээж энэ жил бол одоо тариалан эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагааны зардал нэмэгдсэн. Тийм ээ. Энээс болоод өөрийн өртөг өсөж байгаа. Энийн эргээд одоо эцсийн бүтээгдэхүүний үнэнд нөлөөлөх юм эрсдэл байна.
Тийм учраас тэрийг одоо аль болохоор саар мөгжүүл багсахын тулд бид одоо урамшуулсан хэмжээг хоёр дахин хэмжээ. За тэгэхээр түрүүний хальт яриад өнгөрсөн хоёулаа бэлчээрийн даацын тухаас нэг яриа. Бэлчээрийн тухай хууль бол одоо нэг их хурлаарч ордгоо орхийн наанч одоо дуншичдаг бараг 20 жилийн үр үзэж байгаа нэг юм хууль байгаад ах. Хамгийн гол суурь асуудал Монгол улсын маань. Тэгээ одоо судлаачдын үзэж байгаа хийсэн судалгаагаар бол нийт газар нутгийн 65% нь бол одоо бэлчээрийн даацгүй болсон юм байна. Доройтлолт орсон гэж үзэж байгаа. Тэгээ энэ байдлаараа нэг 5 одоо 10 жил болох юм бол одоо тэнд хүн мал байх юм уу байхгүй юм гэдэг асуудал яригдах гэдэг. Гэтэл энэ хууль маань өргөн баригддаг ч үе яадаг ч үед энэ хууль эрх зүйн орчноо бүрдүүлжээ чаашх дараах арга хэмжээнүүд бас явах ёстой байх л та. Тэгэхээр энэ яагаад бариг хийгдэхгүй хууль байгаад байна? За энэ маш чухал асуудлыг хөндлөө өөрөө. Үнэхээр нэрэ 20 гараа 20 жил одоо ярьж байгаа юм. Тэг яриад байдаг яг бодтой ажил бол болохгүй л яваад л өнөөдрийг хүртсэн. Тэ а гэтэл амьдрал өөрөө бол одоо бид бол маш том сургамж үзүүлээд байна. Тэ мэ? Бэлчээр манд оройтж байна. Бэлчээр хомсдож байна. Тэгээ жил гарвал одоо баг одоо энэ бэлчээр маань бол одоо багасч байна, цөлжж байна. Хот суурин газар уул уурхай нэмэгдэж байна. Дээрээс нь бэлчээрийн одоо хортон мэрэгчэд шавж царцаа асар их хэмжээгээр оройтулж байна. Өнөөдөр 30 гаруй саяга газар гэтэл одоо ер нь энэ бэлчээрийн хортон шавжид нийлээд идэгдсэн байх жишээтэй. За цаана одоо ингээд өөрө бэлчээр цүлжж гин усан хангаж муудж гин эннээс болоод одоо бэлчээрийн даац хүндэрч байгаа. Тэгэхээр энэ маань зайлшгүй шийдэх ёстой амьдралын тулгымцаа асуудал болсон байна. А гэтэл одоо ингээд өнөөдөр бид нар юу гэдгийг нэг аахар шахар одоо шалтгаан яриад энэ хуулийг бол гаргаж чадахгүй байна. Юу гэдгийг одоо газрын тухай хуулинд одоо 6 төрлийн эдлвэр газар байгаа шүү дээ. Одоо бэлчээр, ус, ой, хан одоо юу гэдэг юм ингээд. Тэгэхээр энэ бүгдийг нийлүүлсэн нэг хууль гаргана гэж нэг хэсэг ирсэн. Тэгсэн байдлаа тэр нь одоо гарч чаддгүй ингээд л одоо байж байгаа шүү дээ. За амьдрал бол өөрөө энэ эрх зүйн зохицуултыг зайлшгүй шаардж байна. Малчид өөрөө яг энэ байдлыг бол ойлгоод үйл ажиллагаагаа явуулаад эхэлсэн. Өнөөдөр 150 гаруй суманд бэлчээр ашиглагчдын холбоо гэж сайн дурын одоо ийм зохион байгуулалт бий болоод бэлчээрээ хамгаалъя, бэлчээрээ сайжруулъя гэдэг асуудлыг одоо хөөцөлдөөд ингээд одоо сайн дурын үндсэн дээр дундын сан байгуулад ингээд энэ ажил одоо эхэлж явах жишээтэй. Хашаажуулах, урамл ногоо тарих, хамгийн гол нь бэлчээрээ одоо гэрээний үндсэн дээр хуваартай ашиглах энэ ажлууд эхэлсэн байна. Гэтэл эрх зүйн зохицуулалт нь удаашралтай байна. Ингээд яг их хурлын гишүүд маань бас энэ дээр онцгой анхаарал хандуулж байгаа. Их хурлын байнгын хороо санаачлаад бэлчээрийн хуулийн талаар улсын хэмжээний одоо том хэлцүүлэг хийсэн. Хуулийн төслөл өнөөдөр бэлэн болцсон байгаа. За энийг одоо төрөглүүлэх асуудлыг бид нэр одоо нэг хуулийн ажихан сайд байгаа дээр л энэ хуулийг л нэг гаргаад эргэцээ оршны бүрдүүлч бол бас их юм ажил болох гээд байдаг. Би тэгэхээр жижиг дунд үйлдвэрлэлийн асуудлыг асуухгүй өнгөрч ёстой болохгүй. Жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжүүлэх сангийн зээл бол олгогдоод эхэлсэн байна. Тэгэхээр одоо үр дүнтэй зээл байгаа ах гэж бодож байна. Тэгэхээр өнгөрсөн жил чинь бол нэг 10-аадхан үйлдвэрт 100 тэрбум төгрөгөө явуулсан шүү дээ. Тэгэхээр энэ жилийн хувьд одоо ямар байдлаар яг яаж олгож гэн цензуур нь үнэхээр энэ тэр шалгуур нь одоо зөв байж чадчихэв үү? За тэгэхээр энэ жижиг дунд үйлдвэр хөгжүүлэх сангийн дэмжлэг энэ бол ард түмний анхааралд орсон асуудал л да. Одоо хүн бүхэн жидүүл гэж ярьж байгаа шүү дээ. Жидүүчд гэдэг байгаа шээ. Жидүүгийн одоо том гажууд гарсан энийг бүгд мэдчихэж байгаа. За бид дээрээсээ энэ гашуун сургамжийг давтахгүй гэдэг л бодлого барьсан. За энэ үднээс бид нэр зур маш шинчилсэн. Шин журмын дагуу одоо ингээд энэ жилийн хувьд бол жижиг дунд үйлдвэрийн сангаас олгох зээлийн сонгон шалгалтыг хийгээд 3 үе шаттай явуулаад дууслаа. Журам маань бол сайн хэрэгжсэн. Сайн хэрэгжиж байна. За журмын одоо гол зорилго бол ерөөсөө энэ одоо ил тод байх. Ард иргэдийн нүдэн дээр одоо ил тодоор явуулах, хяналттай байх, олон нийтийн оролцоотой байх. За эрх мэдлэгтнүүдийн одоо нөлөөлөөс ангид байх. За тэгээ одоо юу гэдгийг цаасан дээрх төслийг биш бодит ажил болсон одоо төслийг санхүүжүүлэх ийм л зорилготой л явсан. Ингээ үндсэндээ энэ жил бид нар бол одоо зээлийг бол 4 багц болгож зохион байгууллаа. Ингэдгийн учир нь одоо үйлдвэр эрхлэгчдийн хэмжээтэй уялдаатай 20-аас 100 сая хүртэлх зээл хүссэн эрхлэгчдийг тусад нь авч үзлээ. Тий. 20-аас 200 сая хүртэлх зээл одоо хүсэж байгаа хүмүүсийн төслийг тусад нь авч үзлээ. За ингээд 300 хүртэл 300-аас тэрбум хүртэл ингээд ангилалтайгаар авч үзсэн. Дээрэс нь орон нутгийн
одоо санал санаачилгыг бас одоо дусд нь авч үзлээ. Орон нутгад тодорхой хэмжээний хөрөнгө мөнгө хуваарлаа. За журмандаа бол бид нэр одоо олон улсын одоо практикт байгаа шинэлэг арга барилыг энэ зээлийн одоо төсөл шалгаруулах цахим системийг авч суулсан. За энэ үндсэн дээр бол бид нар одоо эхний шалгаруултыг бол цахимаар явуулсан. Мэдээллийн сангуудыг хооронд нь уялдуулж холбосон. Тэ. Ингээд нөгөө албан тушаалын нөлөөллөөс бол ангид байхын болцоог бүрдүүлж өгсөн. За дээр нь одоо мэрэгжлийн холбоод төрийн бус байгууллагуудын төлөөллийг үл маш өргөн хүрээнд оруулсан. Одоо зээлийн хорооны 7 гишүүний 4 нь одоо төр засгийн бус одоо төрийн бус байгууллага тэгээ мэрэгжлийн холбоод олон нийтийн төлөөлөл байх жишээтэй. Тэ. За ингээд шалгаруултыг бол одоо зээлийн хорооны гишүүд тус тустай үнэлж онооны зарчмаар ингээд шалгаруулж байгаа. За дээрэс нь одоо зээлд хамрагдах гэж байгаа төсөл болгоны газар дээр нь үзэж одоо ингээд хийсэн ажил материалын бааз одоо тэгээ цааштайх нь одоо хэдийн төлөв энэ тооцоо үндслэгийг нарийн шалгаж ингээд шалгаруулж байна. Өнөөдрийн байдлаар бид нар нэг 420 гаруй төсөл санхүүжилт олгох ийм асуудал бол үндсэндээ шийдэгдээд байна. Нодин жилтэй харьцуулахад бол зээл олгож байгаа субъектийн тоо 2 дахин нэмэгдсэн. Өөрөөр хэлбэл хамрах хүрээ өргөцсөн. За харамсалтай нь яг хөө энэ нодин жил олгосон зээлээс 2 дахин бага зээл олгож байгаа. Энэ санхүүгийн экосистем маань тэгж одоо таарч байгаа. Тийм учраас бид одоо бол үндсэндээ 2700 гаруй төслийг хянаж түүнээс 400 одоо 30 гаруй төслийг сонгон шалгаруулад байна. За цаана үлдэж байгаа төслүүд бол өнөөдөр одоо өндөр түвшинд боловсрогдсон боломжийн төслүүд байгаа. Тийм учраас бид санхүүгийн их усүр шийдэгдэхин хэрээр энэ төслүүдийг одоо хамруулах төвшин бол цааштай бүр нэмэгдэнэ. За бид арилжааны банкуудад бас санал болгож байгаа одоо бэлэн ийм төсөл байна шүү. Эндээ сонгорой гэд. Ингээд арилжааны банкуд маань бас одоо хамтарч ажиллаж эндээс одоо сонголт хийж байна. Өөрөөр хэлбэл урд нь одоо мөнгө байхгүй. Тийм ээ мөнгө байна. Гэхдээ төсөл байхгүй гэдэг байсан. Одоо бол төсөл байна. Мөнгө хязгаартай байна. За тийм учраас бид одоо дараагийн хэлцэндүүд энэ санхүүжилтийн их усврээ нэмэгдүүлэх одоо арга механизмыг одоо бас идэвхтэй судалж байна. Зөвхөн төсвийн их усврээ хараа суугаад байх биш. Олон улсын байгууллагын дэмжлэм одоо энэ төслүүд дээрээс нь одоо санхүүжилтийн одоо оновчтой механизмуудыг оруулж ирэх тал дээр бас анхаарч байна. Орон нутгийн санхүүгийн их усврийг одоо хамтарч ашиглах асуудал дээр бас нэлээд дэвшил гарч байгаа. Одоо бид энэ жил аймаг болгонд улсын төсвөөс энэ их усврээс бол нэг тэрбум төгрөгийн юм санхүүжилтийг олгосон. За зарим аймагуд бол өөрийнхөөс улсаг дайчлаад жишээ нь Өмнө Говь аймаг 3 тэрбум төгрөгийн их усврээ гаргасан. Ингээд тэнд одоо 4 тэрбумын одоо ийм одоо их усврийн одоо сан бүрдсэн байх жишээтэй. За энэ мэтлэн одоо бид энэ санхүүжилтийн хэмжээг нэмэгдүүлэх арга механизм дээр ажиллаж байна. Нөгөө жидүүгийн гажуудалд үйлэн өнөөдөр энэ жил байхгүй болсон. Байхгүй болсон уу. За тэгэхээр би бас салбар салбарт л ерөнхийдөө хариуцлагын асуудал яригддаг эцсийн бүлэгтэл тийм ээ. Одоо яг таавал өнөөдөр ямж ирсэн жидүүгийн гажуудлыг арилгацсан гэж амлаж байгаа. Тэгээд тариалын эрхлэлтийн сангийн тухайч хэл бас ярьж байсан. Ерөнхийдөө зүгээр танаа яг салбарт хариуцлагын тогтолцоо ер нь та одоо магадгүй сайд болж ирснээсээ хойш энэ дээр одоо ахиц гаргасан үнэхээр хариуцлага алдсан юм байх юм бол зүйл байх юм бол одоо ямар байхаар өдр зарчим барьж бодлого барьж ажиллаж байна. Товчхон одоо маш чухал асуудал. Энийг бид нар одоо анхаарал хандж хөдөлж байна. Бүхэл одоо хүрээнд бол бид нар энэ ажлын хариуцлага, сахилга, шударга ёс, хууль дээдлэх зарчмыг хатуу шаардж байгаа. Тэ ингэж л ажиллахыг хичээж байна. За би одоо нэгэнт хүндсэн асуудал учраас энэ жижиг дундын сантай холбоотой одоо жишээ хэлье. Жишээ нь бид одоо жижиг дунд үйлдвэрийн сангаас зээл олгодог шалгуураа шинчилчлээ. Журмаа шинчилчлээ, тийм ээ. Арга барилаа шинчилчлээ. А бид мөн одоо тэнд ажиллаж байгаа боловс өвчнө шинчилсэн. Урд өмнө нь одоо алдаа дутагдал гаргасан улсуудтай бол одоо хариуцлага тооцсон бүгдийг шинчилсэн. За энэ мэтлийн бид нэр одоо хариуцлага тооцож байна. Төр засгаас өгсөн дэмжлэг хөрөнгө мөнгөний хаанаас бол хөөцөлдөж ажиллаж байна. Энэ одоо олгосон зээлийн ашиглалтыг бол бид нар үзээд ингээд одоо графикийн дагуу төлөгдөж байгаа улсуудтай бол одоо үйл ажиллагаагаа хамтраад явуулж байна. А цаашдаа бол одоо шаардлагатай зарим аж ахуйн нэгжүүдийг шүүх төрөл хандж байгаа.
За. За баярлалаа. Тэгэхээр хариуцлагын тогтолцооны асуудлыг бол одоо жидүүдээр жишээлж ярьлаа. Тэгэхээр танаас албарынхны одоо үйл ажиллагаа бас шудраг үнэн байж Монголын ард түмний одоо хүнс хүнсний бүтээгдэхүүн энэ салбарын хөдөө аж ахуйн салбар газар тариалан үйлдвэрлэл гээд одоо ёстой нэг дотоодын нийт бүтээгдэхүүний 30 гаруй хувийг бол яхааргүй энэ салбар нийлүүлдэг бэлтгэдэг ийм салбар байгаа. Тэгэхээр өнөөдрийн цаг үеийн бодлон нэвтрүүлэгт маань улсын хурлын гишүүн хүнс хөдөө аж ахуй хөнгөө үйлдвэрийн сайд улаан таны бас ажилд амжилт хүсье. Дараагийн цаг үеийн бодлон нэвтрүүлгээр уулзцагаая. Баяртай үзэгчтэй.